Монгол Улсын Их Хурлын гишүүн, төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Лүндэ Жанцан өнөөдөр Орос, Албаны улсын холбооны хурлын, холбооны зөвлөлийн үндсэн хуулийн эрхцүү ба төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Андреа Александрович Клешиас тэргуүтэй төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Уулзалтанд Улсын Их Хурлын гишүүн, төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүн Амар Зояс, Хот Дүлэг, Эрдэнэт ин хамгаалалнаар байлцлаа. Төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Лүндэ Жанцан уулзалтын эхэнд хоёр улсын харилцаа болон Монгол Улсын Их Хурл төрийн дом холбооны зөвлөлтөд нэгт хамтын ажиллагааг хөгжүүлж ирсэнд сэтгэл ханамжтай байдгаа илэрхийлээд Монгол Улсын Их Хурлын бүтэц онцлог хийгээд төрийн байгуулалтын байнгын хорооны ажил зарим хуулийн талаар товч мэдээлэл өглөө. Мөн хоёр улсын бүс нутаг худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалтын хамтын ажиллагаа зохих төвшөнд хөгжиж байгааг тэмдэглээд халх голын ойн арга хэмжээнд Орос, Албаны улсын ерөнхийлөгч Владимир Владимирович Путник хүрэлцэн ирнэ гэдэгт итгэж байгаагаа хэлсэн. Түүнчлэн Монгол Улсын томоохон бүтээн байгуулалт туудыг уламжлалт хөрш Орсын албаоны улсгүйгээр төсөөлөх аргагүй гэдэг тэмдэглэхийн зэрэгцээ хоёр улсын хамтын ажиллагааны хүрээнд томоохон бүтээн байгуулалтын ажил сүүлийн жилүүдэд зогсон байдалд орсон гэд. Одоо ярагдж байгаа Улаанбаатар төмөр замын техникийн шинэчлэл, эрчим хүчний салбарт хэрэгжүүлэх төсөл зэрэг асуудлыг нааштайгаар шийдвэрлэхэд дэмжлэг үзүүлэхийг мөсөллөө. Дараа нь Орсын албаоны улсын холбооны хурлын холбооны зөвлөлийн үндсэн хуулийн эрхцүү ба төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Андреа Александрович Клешиас хэлсэн үгэнд Орсын албаны улсын улс төрийн өнөөгийн байдал бүс нутгийн сонгуул болон үндсэн хуулийн 25 жилийн яваа тэмдэглэх гэж байгаа талаараа мөн эргэж цахимаар сонгуульд хандах боломжтой болсон талаар мэдээлэл өгсөн юм аа.